Дараагийн авьяаст маань өмнөх шатанд Rocket Bay шүүгчийг цэвэр агаар бэлэглэж байсан төгөлдөр юм. Намайг Пүрэвсүрэнгийн Төгөлдөр гэдэг соёл урлагийн сургуульд дуулаачийн мэргэжлээр сурдаг. Анх аавынхаа авч өгсөн тэр банзан гитар дээр тоглолт, гитар тоглолт сурсан. Би хөгжимд бол маш дуртай, хайртай. Амьд хөгжмийг Linkin Park хамтлагаар л би төсөөлдөг байсан. Тэгээд одоо энэ шатанд бол маш их бэлдэж байгаа. Урдныхаас илүү маш их ач холбогдол өгөөд. Маш удаан бэлдсэн бэлтгэлийнхаа үр шимийг хүртэхийн тулд энд ирсэн байгаа. Тэгээд миний бэлдсэн зүйл та бүхэнд таалагдана гэж найдаж байгаа. Өнөө орой би өөрийнхөө юу чаддаг бүхнийг үзэгч та бүхэнд харуулах болно. Төгөлдөр хууртай төгөлдөр маань тайзнаа бариа эцэлсэн байна. Ингээд халуун дотноор угтан авцгаая. Бүжиглэгүй дурлалын агент умба болзоонд хүлээх учрал бүхий борооны дараа цэцэг шиг би сэтгэл минь ариуснаа. Гэгээн орчлонгийн эрээн бараан гунигтай чамаас хагацхын үед бухимдал гомдлоо тэвчин өнгөрөв би уянга болоод эгшиглэнэ. Бухимдал гомдлоо тэвчин өнгөрөж би уянга болоод эгшиглэнэ. Насан туршдаа мартаж чадамгүй нэг л агшин гэж байдаг юм тийм үү? Найз минь чи надад ирлээ. Найдын хаашаа дэлгэн ирэхлээ. Бүтэлгүй дурлалын агент умба болзоонд хүлээх учрал бүхий борооны дараа цэцэг шиг би сэтгэл минь ариуснаа. Борооны дараа цэцэг шиг би сэтгэл минь ариуснаа. Насан туршдаа мартаж чадамгүй нэг л агшин гэж байдаг юм тийм үү? Найз минь чи надад ирэхдээ найдын хаашаа дэлгэн ирэхдээ. Найз минь чи надад ирэхдээ найдын хаашаа дэлгэн ирэхдээ. Борооны дараа цэцэг шиг. Баяр хүргэе, баяр хүргэе. Үнэхээр сэтгэл догдлуулсан шүүгчдийг хамтдаа дуулахад хүргэсэн гайхалтай үзүүлбэр байлаа. Баяр хүргэе. Үзүүлбэртээ мэдээж сэтгэл хангалуун байгаа. Сэтгэлээ хуваалцаач. Үзүүлбэрээ өөрийнхөө дуулъя гэсэн хэмжээндээ дуулж чадсан гэж бодож байна. Тэгээд намайг дэмжиж байгаа хүмүүст маш их баярлалаа. Дахныхаа найз нөхөд манай дахын манай ээж одоо яг зурагтай авч сууж байгаа. Ээждээ баярлалаа. Аавдаа гэсэн баярлалаа. Манай аав тэнцээ сууж байгаа. За, шоунд орсноос хойш ер нь фэн октодтой болсон биз дээ, тэ? Тийм байх. Их даруухан байна. Энд орилж байгаа октод фэн чинь биш. Баярлалаа. Намайг дэмжсэн. Шүүгчийн сэтгэгдлийг сонсъё. Чукаха. Ой, миний сэтгэл ингэж ойрд нь ер нь догдлоогүй юм байна. Яагаад миний ямарваа нэг юм үзэхэд бол хүн их догдолдог. Бас догдлохгүй байх талтай. Догдлохгүй байвал бас онцгүй те. Түрүүхэн би хэлж байлээ. Зүрх сэтгэлээр дамжиж гарч хоолоогоор дамжаад бид нарт хүрвэл тэр бол жинхэнэ одоо дуу юм аа гэж. Түүнээс бас чанга дуулснараа бахирснараа дуучин болохгүй. Зүрх сэтгэлээрээ. Тийм учраас чи бол үнэхээр зүрх сэтгэлээсээ гаргаж хоолойгоороо дамжуул. А ганцхан юмыг хэлэхэд би яг хамгийн сүүлчийн чиний дээшээ дуулаагүй байсан бол би чамайг бас дутуу үнэлэх байж магадгүй. Чи бол хамгийн сүүлчийн өнгийг гаргаж ирж чадсан. Айгүй гоё байлаа. Маш сайхан байлаа. Баяраа. Яа, би чамайг бол чиний үзүүлбэрийг бол төсөөлж ирснээс чи хамаагүй илүү гаргаж ирж чадлаа. Аа, дуугаа бол маш гоё өөрийнхөө болгож чадлаа. Тэгээ чиний хоолой чинь маш их өвөрмөц байна. Одоо чамайг радиогоор өөрөө дуучин болоо радиогоор дуучин явах юм бол чамайг шууд танихаар тийм өвөрмөц. Тэгэхээр маш сайхан үзүүлбэр боллоо. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Эрчүүдийн маань сэтгэгдэл юм байна. Арвин бүсгүйчүүдийн сэтгэгдэл. Дэгийн шүүгч. Надад бол дууны сонголт үнэхээр их таалагдлаа. Анхны хайрыг минь санагдууллаа. Маш гоё зүрх сэтгэлээсээ дууллаа. Зөв сонголт хийсэнд баяр хүргэе. Чимэгч. За, Төгөлдөр маань үнэхээр төгөлдөр сайхан үзүүлбэр үзүүллээ. Би эхэндээ өөрийн чинь жаахан өөрийнхөө хоолойны бас чадлыг харуулах үз жоохон даацтайхан бүтээл сонгочихгүй яав даа гэж бодсон боловч явандаа энэ бодол маань замхраад би өөрийн чинь дуунд орчлоо. Тэр арын дэлгэцэн дээр байгаа цонхон дээрх борооны дусал, өөрийн чинь дуу. Үнэхээр өнөөдөр энийг өөрийн чинь дууг сонссон хүн болгон тэр гоё гайхалтай орчинд очиж чадсан байх. Баяр хүргэе. Баярлалаа. Гоё юм аа. Яагаад чи манай хоёр эмэгтэй шүүгчийн сэтгэл хөдлөхөөрөө дандаа л бороо төсөөлөх юм аа. Гоё шүү. Гайхалтай. Бороо ч сайхан шүү. Баярлалаа. Баяр дахин дахин баяр хүргэе. Шүүгч нартаа баярлалаа. Амжилт хүсье.